Харамт хүргээ эрхэм үзэгчтэй та бүхэндээ 2019 оны мэндийг хүргэе. Тэгээд нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал Улаанбаатар телевиз хамтран бэлтгэдэг Иргэн 45 нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар үзэгч та бүхний хүртэл болох гэж байна. Тэгэхээр манай өнөөдрийн зочноор нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгч мөн төлөөлөгч байгалмаа өргөдөө оролцож байгаа маа танд орой минь хүргэе. Орой минь хүргэе. За тэгэхээр өнөөдөр хоёлоо бас нэлээд олон асуудлын хүрээнд ярьснаа. Юуны төрөн одоо он гараад удаагүй байна. Тэгээд 2019 оны төсвийг оны өмнөхөн нийслэл Улаанбаатар хотын одоо төлөөлөгчд бол иргэдийн хурлын төлөөлөгчд баталсан байгаа. Тэгээд энэ оны төсөвт одоо тусгагдсан гол асуудлууд юу байна? За тухайлбал одоо иргэдийн хамгийн их хүлээдэг зүйл бол ажлын байрыг нэмэгдүүлэх. За тэгээ орлогыг бодит орлогыг нэмэгдүүлэхэд чиглэсэн юм төсөвт одоо юу сууж вэ гэдэг дээр бол хүлээлт бий болж идэг. За дээрэс нь одоо жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэгч гэдэг юм уу? Тэдний одоо бичил бизнес явахад одоо таатай орчин бүрдсэн энэ төсөв болж чадсан болов уу гэдэг дээр л бас хүлээлт бий болоод идэг шүү дээ. Ерөнхийдөө бол ингээд 16 оноос хойш хараад нийслэлийн одоо төсвийн орлого бол ийм нэмэгдэх хандлагатай явж ирсэн байна. Тэгээ 19 он нийт төсвийн орлогыг 990 тэрбум төгрөг бахаар ингээд төсөөлтөөр орж байна. Тэгээ энэ маань засгийн газрын төсөв өөрөө батлагдахдаа дотоодын нийт бүтээгдэхүүн 8% өснө гэсэн төсөөлөлтөөр 19 оныг баталсан. Тэрнтэй уйдаад ингээд төсвийн орлого бол өсөн дүнтэй батлагдж байгаа. Анх удаага нэг ихнээ ядлууд өгч जैन гэсэн. Тэгэд энд нэг үндсэн 2-3 шалтгаан байгаа. Нэгдүгээр нь бол 19 оны 1 сарын 1-ээс эхлээд төрийн албан агчдын цалин мөн одоо хөдөлмөрийн хэсгийн доод хэмжээ ерөнхий дүнгээрээ өсөж байгаа. Мөн тэрнтэй уялдуулаад хүн амын орлогын татвар нэмж байгаа л гэсэн үг. Манайх чинь Улаанбаатар хотын нийт төсвийн нэг 71%-ийн хүн амын орлогын албан татвараас бүрддэг байхгүй. Тэр утгаараа нэмэгдэж ингэж өссөн дүнтэй харагдаж байгаа. За яг боддоор арт иргэдийн маань амьдрал ингээд сайжирч гэнэ үү, ажлын байр бий болж гэнэ үү гэдээ аваад үзэхээр байдал ямар байгаа вэ хэлэлтгэл бүгдээрээ мэдж байгаа бах. Ажлын байр бол томоохон төсөлбөрүүд хөдөлгөөс нааш тийм дөрвтэй нэмэгддэггүй ийм талтай. Тэр утгаараа яг ингээд нийслэл хотын одоо баталсан төсвийн хүрээнд ажлын байр дөрвтэй нэмэгдэнэ гэж бол би бол харахгүй байна. Яг төсөв дотроо ямархуу мөнгөнд дүн суусан бэ гэвэл 2014 оноос 16 оны хооронд өмнөх одоо хотын засаглалын үед бичил бизнесийг дэмжих хүрээнд нэг 10 тэрбум төгрөг, хороо болгон дээр 100 сая төгрөг ингээд хадгаламж зээлийн хоршоо маягаар гаргацсан мөнгө байдгийг. Мөн энэ 14-өөс 16 оны хооронд жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжихэд бас 10 тэрбум төгрөг одоо банкар дамжуулаад ингээд зээлцсэн мөнгөд байдаг. Тэгээ 16-нд 17 оноос хойш энэ дээр бол нэлээд төвлөрч ажиллаад хагас ухсыг энэ зээлийн иргэн төлөвлөлтөөр төвлөрүүлж байгаа. Өнөөдрийн байдлаар бичил бизнесийг дэмжих төсөл хөтөлбөрийн хүрээнд нэг 4.3 тэрбум төгрөг төвлөрсөн байна. Жижиг дунд үйлдвэрийг дэмжих сангийн хүрээнд бол 1.16 тэрбум төгрөг төвлөрсөн байгаа. Тэгээд эдгээрийг бид нэр зээлийн иргэн төлөлтмөнгээр ингээд төвлөрсөн мөнгө бол одоо дахин гаргах зээлжүүлэх ийм бодлого бол баримтлана. Гэхдээ өмнөх жилүүдэд бол ямар ч одоо зээлийн баталгаагүйгээр ингээд танилынхаа хүрээнд хадгалан зээлийн хоршоо маягаар ингээд гаргацсан мөнгүүдийг эргүүлж төвлөрүүлнэ гэдэг бол маш хүндрэлтэй байсан л да. Тэр ч утгаар одоо нийслэл дээр бол одоо гадуу яригадаад байгаа. Жидүүгийн асуудал гараагүй энэ одоо сохорсон биш завшиг хичээр тийм мөнгө байгаагүй нэг тийм талууд бол бас юм. Улаанбаатар хотод ажлын байрыг нэмэгдүүлэх бололцоотой салбар нь ер нь бол үйлчлэгээний салбар, аялал жуулчлалын салбар. Тэгээд хүн амаа дагаад энэ хүнс хөдөөж хөнгөн үйлдвэрийн салбар бол байх боломжууд байдаг. Энэ дээр яг хотын зүгээс хууль эрх зүйн орчныхаа хүрээнд ямар нэгэн томоохон дөрвтэй бодлого гаргах бас боломжгүй байдаг. Жишээлбэл 18 онд бид нэр энэ баруун зүгээс орж иж байгаа, мөн зүүн зүгээс орж иж байгаа малыг хот руу оруулж ирэлгүйгээр тэнд нь одоо боо хийгээд тэгээд малын гаралтай түүхийд ингээ боловсруулах үйлдвэрүүд энэ төр хөвчлээс угаасаа тийм ингээд бий болоод явж байгаа учраас энэ дэр одоо эмээлтэй альж үйлдвэр хөнгөн үйлдвэрийн технологийн паркийг бол одоо хөгжүүлэх төсвийн төсөөллүүд бол Улаанбаатар хотод бол яваад байгаа. Яг ингээд хөгжүүлэх гэхээр энэ маань нэлээд томоохон дөрвтэй хөрөнгө оруулалт шаарддаг. Өнөөдрийн байдлаар анх төлөвлөгдснөөрөө бол нэг 340 сая долларын өртөгтэй ийм паркийн төс төлбөр явж байгаа. Тэгээ 340 сая долларын хөрөнгө оруулалтыг бол засгийн газрын баталгаа өгөхгүй бол хотоос бол ямар ч гарах боломж байхгүй. За гэхдээ энэ дээр бас ингээд хэсэгчлэн ингээд хөгжүүлэлтээ хийгээд явъя гэхээр юун төрөнд
арь ширний үйлдвэр, ноосны улуурын үйлдвэр ингээд хөгжүүлэх гэхээр цэвэрлэх байгууллага шаардлагатай болно тийм ээ. Тэгээд тэр утгаараа ингээд Европын хөрөнгө оруулалтын банкны нэг 20 сая орчим доллараар дунд оврын цэвэрлэх байгууламжийг одоо энэ харьгаагийн цэвэрлэх байгууламжийг шинжлэх ч юм уу эсвэл орлох хэмжээнд ингээд байгуулъя гэсэн төсөөллүүд оны ихэнд бол явж ирсэн. Гэтэл яг ингээд төсвийн хуваарлалт болоод ирэнгүүт их хурл дээр л ер нь шийддэг шүү дээ. Энэ мөнгө маань одоо 19 онд бол 5 аймагт одоо бага уурын ийм цэвэрлэх байгууламжууд баригдахаар аваад явцсан баг жишээ дээ. Иймэрхүү хүндрэлүүд бас байд юм аа. Тэгэхээр ажлын байрыг нэмэгдүүлэх тал дээр бол хотоос ингэж бодлого гаргаж тэр нь бодиттой амьдрал дээр хэрэгжихийн тулд бол юун төрөнд Улаанбаатар хотоос бол их хурлд өргөн барьсан байгаа нийслэлийн эрх зүйн байдлын тухай хуулийн шинжилсэн хариулгыг улсын их хурл одоо баталж өгч зайлшгүй шаардлага. 18 оны эхэнд бол анхны хилцүүлэг нь их хурлын байнгын хорон дээр явсан. Тэгээд ерөөсөө чуулган дээр нэг ч удаа хилцүүлэгдэг ингээд яваад байгаа. Тэгээд энэгээр ингээд хилцүүлэгдэд гараад ирэх юм бол бид нэр одоо жинхнээсээ энэ хууль эрх зүйн орчинд нь хөдөлмөр эрхлэлтийг дэмжихтэй одоо нийгмийн даатгал бүх юмтайгаа оршиж гарч ирнэ шүү дээ. Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүдийн юуны орлогын албан татвар дээр хөнгөлөлт үзүүлэх гэх мэтлэн энэ бодлогоо хэрэгжүүлэх боломжууд гарч ирэх юм. Тэгээд энэ өнцгөөс нь би бас зайлшгүй одоо иргэдэд бас мэдээлэл өгөх ёстой гэж бодсон учраас хариуллаа. Нийслэлийн иргэн бүртээ тулгамдж байгаа асуудал яах аргагүй агаарын бохирдлоо. Тэгээ энэ агаарын бохирдлыг яриаггүй дарга сайд гэж бол ер нь байхгүй өдөө хүртэл. Тэгээд мэдээж энэ бол нөгөө зуух тараагч гэдэг юм утаагүй төш. Энэ бол нөгөө өстэй аргацаас нь л асуудал болоод байгаа. Яг их уурхай гэхээр яндангийн тоог цөөснөөр л энэ утааны асуудал одоо ангиж ирэх боломжтой гэж байгаа. Тэгэхээр энэ оны төсөвт одоо бүтээн байгуулалт за тэр дундаа гэр хорооллын дахин төлөвлөлт гэдэг юм уу дэд үтсийг одоо бий болгох за бүр тодруулбал за гэр хороол дэд үтсийг аваачих. Энэ асуудлуудад ер нь хөрөнгө мөн хэр төсөлсөн болоо энэ дээр одоо нийслэлийн иргэдийн хурлаар яаж ажиллаж байна. За утааны асуудал, замын төвчрлийн асуудлууд хамгийн түрүүнд иргэдээс шийдэж өгөөч гэж ирдэг. Тэгээ утаан дээр бол яг 17, 18 он 2 оныг эргээд харж байхад нэг хотын зүгээс нэг дөрөвтэй 3 шийдэл гаргаж ирсэн гэж би хараад байгаа. Нэг нь болохоор хөдөө орон нутгаас Улаанбаатар хотод шилж хөдөлгөөнийг захиргааны зохицуулалтаар ингэж хоригдсан шийдийг бол гаргасан. Тэгээ энэ маань бол нэлээд бас улс төрийн эр зэрэг бол хотын даргын зүгээс ч иргэдийн хурлын зүгээс ч шаардсан ажил байсан. Яг гэхээр анх 96 онд байхаа Улаанбаатар хот руу шилж ирж байгаа хүмүүсээс шилж ирсдийн одоо татвар маягийн мөнгийг авдаг байсан юм билээ. Тэгээд баасанд орж дарахын үед тэр үед авдаг байсан чинь одоо хүн хаана амьдрах газраа чөлөөтэй сонгох эрхтэй байх ёстой гэд манай одоо төрөмс байгууллагууд энэ төр хөөцөлдөж хүний эрхийн комиссэнд хандж хагаад тэгээд үндсэн үйл зөрчсөн байна гэдэг татварыг байхгүй болгосноос хойш бүр ингээл завсар зайгүй жилдээ нэг 30-40 мянган айл шилжиж ирдэг байлаа шүү дээ. Тэгээд энэ бол 17 оны 1 сарын 1-ээс хоригдсноос хойш бүр илт ингээд багасс нь бол мэдэгдэж байгаа нэг шийдвэр. Хоёр дахь хутааг бууруулах хүрээнд гаргасан Улаанбаатар хотын шийдвэр бол Улаанбаатар хотыг 3 бүс хуваасан. Төвийн бүс, дундын бүс, захын бүс гэдэг. Төвийн бүсд бол бас нэг шийдвэр нь юу вэ гэхээр ерөөсөө утаа гаргах зуухыг бол байлгахгүй гэсэн шийдвэр гаргаад аж ахуйн нэгжүүд мөн төрийн байгууллагууд хэрвээ нам даралтын зуух хэрэгжилж байгаа бол тэрэнд нь тэрийг одоо солих тий төвийн шугамд одоо холууж их ажлуудыг хийгээд явж байгаа. Дундын бүсд бол энэ сервис центр гэж хэлээд нэг 200-аас 300 хайл дундаа хамтарсан одоо инженерийн байгууламжаар хангагдах ийм төвүүдийг хөгжүүлэхээр ажиллаж байна. Тэгээ энэ ажил бол 18 онд нэг 2 газар эхэлсэн байгаа. Эхнийх нь Чингэлтэй дүүргийн 7 дугаар хороонд эхлээд бүтээн байгуулалтын ажил нэлээд агцтай бараг дуусч байгаа гэж би сонссон. За 3 дахь юу ажил юу вэ гэхээр энэ дундын бүсд ч гэсэн хэрвээ утаа гаргах нам даралтын зуух яаж байгаа бол ашиглаж байгаа бол ялангуяа аж ахуйн нэгж төрийн байгууллагуудын хувьд одоо шүүлтүр тавихыг өргөжүүлж өгсөн байна. Тэгээд өөр төвийн шугамд холбогдож дэд үтсээр хангах ажлын хүрээнд бол Азийн хөгжлийн банкнаас 50% санхүүжүүлээд ингээд явж байгаа нэг томоохон төсөл явж байгаа. Энэ төслийн хүрээнд сэлб одоо 7 бодлын орчинд 6 бодлын орчинд сэлб дэд төв, баян хөвшүү дэд төвийг хөгжүүлээд явж байна. Энэ дээр бол энэ хоёр дээр бол нийтдээ бараг 780 айлын газрыг чөлөөлөөд дэд үтсийн шаардлагатай ажлууд бол хийгдээд явж байна. Нийгмийн байгууламжууд, нэг сургууль, нэг цэцэрлэг
их байгууламжтай бол бариад явж байгаа. Тэгэд энд дэд очисны дараа бол энэ газруудыг одоо дахин хуваарлах зарчмаар барилгын компаниудыг тэн дээр бол одоо барилгачлалт хийх болцоо нөхцлөөр нь хангах ийм зохицуултыг хийж эхлэх байна. Таны хувьд бол одоо бол нийслэл иргэдийн хурлын тэргүүлэгчээр ажилладаг байгаа. За өмнө нь бол бас зарим үзэгчд маань тэрээр мэдхгүй таны яг одооны ажлыг мэдж байгаа өмнөх зүйлүүдийг бол бас үгүй та Японд байсан, за Америкт байсан, дандаа эрдмийн ажил хийж байсан. За бүр тодруулах юм бол мэдээлэл технологи ялангуяа одоо энэ боловсролын салбарт бол ажиллаж байсан хүний хувьд бол бас тодорхой мэдээллийг үзэгчтэй өгөхгүй юу? Ер нь бол нийслэл иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчийн ажил бол оронтооны бас ажил байдаг. Гэхдээ 45 төлөөлөгч маань 4 жилийн хугацаанд жилээр ротацлаад тэргүүлэгч гэдэг ажлыг хийх боломж гардаг. Тэгээ би 18 онд тэргүүлэгчийн ажлыг бол хийлээ. Тэгээ 18 оны байдлаар нийтдээ нэг 33 удаа тэргүүлэгчдийн хурал маань хуралдаад нийтдээ 150-аас 50-д тогтоол гаргаад яг энэ хурал бол сардаа нэг удаа чуулган болж чуулж байгаа. Тэрний завсар сайнд нь одоо байнгын ажиллагааг хангах энэ ажлуудыг бол хийж яваа. Тэгэд яг нөгөө үндсэн бас та бас надыг дурдлаа боловсролын салбарт гадаадад олон жил багшилж ирсний хувьд бас нэг тодруулаад хэлэх боломжтой. Би бол 90-ад оны ихээр Японы засгийн газрын тэтгэлгээр Японы одоо Косэн, Токиогийн Косонд бол суралцж төгсөөд тэгээд цаашаа бас ингээд дэвшин суралцаар байгаа докторийнхаа зэргийг анхаахын инженерчлэлийн чиглэлээр аваад тэг Японд аваад тэгээд Японы одоо Хамаамацугийн ангаахын их сургууль, Шизуокагийн их сургуульд багшилж байсан. Дундуур нь бас нэг 2 жил Харвардын ангаахын их сургуульд судлаач багсаар ажиллаж байсан. Би энэ Японы сүүлийн үед их хэллэр гарах болсон энэ Япон загварын инженерийн боловсрол Косэн гэдэг боловсролын тогтолцоо Монголд маань нэвтрээд 4 жил болж байна. 14 онд шинжлэх ухаан технологийн их сургуулийн дэргэд нэг Косэн сургууль, мөн одоо шинэ Монгол болон технологийн дээд сургуулийн дэргэд нэг нийтдээ 3 Косенгийн сургууль байгуулагдаад ажиллаж байгаа. Тэгээд ингээд Монголд энэ анхны санаачлагыг нь бол Японд Косенд өгсөн залуучууд бол санаачлаад ингээд байгуулсан байдаг. Сургалтын агуулга нь яг Японы одоо засгийн газрын мөнгөөр сургалт нь явагдаж байдаг 52 Косен сургуультай адилхан юм хөтөлбөрийг инженерийн боловсролыг Монголд нэвтрүүлээ л гэж явж байгаа. Гэхдээ бас Японы төв байгууллагаас нь тэр сургуулиудыг одоо удирдлагаар хангадаг төв байгууллагаас нь төлөөлөгчийн газраа нээсэн байгаа. Би тэгээд тэдний ажлыг бол бас улс төрийн албан тушаал ачиж байгаагийн хувьд ч гэсэн бас юм зохицуулах болцоотой гэж үзээд ийм орон тооны усаар Монголд тэргүүний ажлыг хийж байгаа. Тэгээд манай байгууллага бол энэ жил бол нэлээд завгүй амжилттай дөрөв ажиллаа. Тэгээ энд би ингээд хийсэн ажлаас бас зарим нь аваад ирсэн байна. Юун дөрөнд жилд нэг 2-оос 4 удаа Японоос багш нарыг авчирж энд сургалт явуулж байгаа. Косенгийн багш нарыг чадваршуулах сургалтыг явуулж байгаа. Мөн сурж байгаа хүүхдүүдийг Японд руу явуулж дунд хугацааны болон богино хугацааны дадлагт хамруулж байгаа. Түүнээс гадна энэ жил эхэлсэн цоошин одоо ажил бол энэ Японы энэ Косен сургуулийн багш нар одоо энэ сурагчийг зохиогтол ингээл 50 эдэн Косенгийн багш оролцсон байгаа. Хэрэглээний математикийн сурагчийг зохиосон ийм цуврал сурагчгуудыг орчуулж гаргаж байна. Энэ жил нэг 5 сурагчны орчуулгыг хийгээд мандаа орчуулгыг нь бас манай ихтэй сургууль багшилдаг мэргэжлийн багш нар хийсэн байгаа. Тэгээд энийг Косенд сурж байгаа оюутнуудад бас улсын болон улсын ихтэй сургууль болон нийтийн номын сангуудад ингээд үн төлбөргүй тарааж одоо хэрэглүүлэх. Ер нь инженерийн боловсролыг цоошин болгох ажил дээр бас төвлөрч ажиллаж байна. Ер нь гадны хөгжсөн орнуудын жишг болвол за одоо манайд бас илүүдэлтэй болоод байгаа зарим мэргэжлээс илүү инженерийг маш сайн бэлтгэсэн. За тэн дээрээ тулгуурлаад хөгжихэд илүү боломж байдаг гэж байгаа. Тэгэхээр Монголд бол яг салбарын инженер бол мэргэжлийн төвшөнд бэлтгэхэд одоо дутагдaltaй байна гэдэг ийм асуудлыг ярьдаг шүү дээ. Тэгэхээр мэдээж энэ Косенгийн одоо хэд хэдэн салбар Монголд байгууллаа. Та өөрөө тэрүүн хийж байгаа. За бас давхар одоо улс төрийн ажил хийж байгаа учраас аль руу нь одоо бас ингээд төрхөд ажиллахад бол илүү боломж байгаа. За дээрэс нь туршлагыг нэвтрүүлэх гэл түрүү миний асуусан агарын бохирдлыг ярихад жишээ нь одоо та Японд яадгүй, Америкт яадгүй ч гэдэг юм уу тодорхой хэмжээний өөрийгөө санал бодлоо энд оролдуулах. За өөрийнхөө саналыг дэвшүүлэхэд бол бас төхөнтэй л байгаа. Тийм. Ер нь бол инженерийн боловсрол гэдэг дээд боловсрол дотроо жоохон өөрийн онцлогтой. Айгүй их одоо сургалтын бааз, сургагч багш, техникийн ажилтан, тэгээд тоног төхөөрөмж, одоо оюутнуудаа дадлага хийлгэх юм лабораториуд шаарддаг. Тэгээд өнөөдөр бол манайд
инженери бэлдээд 70 хэдэн жил өөрийн үндэсний инженерүүд одоо Орос ихэвчлэн школтой инженерүүд бол бэлтгэж байгаа сургуулиуд ч байна, бэлтгэж байгаа. Тэгэд ихэвчлэн гэхдээ нөгөө Орос школ маань онл талтаа төлхөө бэлтгэсэн инженерийг бэлтгэдэг. Энэ бол ихтэй бас буруу юм бол байхгүй. Тэр онлын талдаа мундаг инженер хүн бол дараа нь судалгааны байгууллагт ажиллаад шинэ одоо хөгжүүлэлт хийх, нээлт хийх юм боломжууд гарч ирдэг. Гэтэл сүүлийн үед нөгөө дэлхийд аваа маш өндөр хурдтай технологийн дэвшил явж байгаа энэ цаг үед онлооч мэджээдэг. Тэгээд тэрийг үйлдвэрлэлд яаж нэвтрүүлэхэж мэджээдэг. Бүр шаардлага гарвал үйлдвэрийн байран дээр ажилчдаа сургах хэмжээний ийм инженерүүд шаардлагатай болж ирж байгаа байхгүй. Тэгэд манай улсад аж үйлдвэрийн салбар маань өөрөө нэг орчин үеийн төвшөнд хөгжиж ирж чадаагүй байгаа болохоор ямар хүн бэлтгэх ёстойгооч нэг хэсэг мэдэхгүй явж байгаа. Сүүлийн үед бол маш сайн ойлголттой болж ирж байна. Манайх бол мэдээж аж үйлдвэрийн салбараас хамгийн их орлого олж байгаа салбар бол уул уурхайн салбар байгаа. Гэхдээ уул уурхайн салбар бол одоо ингээд олборлоо дууссаны дараа шавхагддаг салбар юм байна. Тэгэхээр энэ шавхдахгүй салбар гэдэг маань юу вэ гэхээр тэр салбараас олж байгаа хөрөнгө мөнгийг одоо хүний хөгжилтөд боловсон хүчний одоо хөрөнгө оруулалттай хэрвээ зөв зарцуулаад явах юм бол дунд хугацаанд бусад салбарыг түгжээлэн авч явах ийм инженерүүд үндэсний мэрэгчлэлтнүүдтэй болох юм аа гэсэн ийм бодлогыг бол хүмүүс сайн ойлгож ярьдаг болсон байна. Одоо энэ манай жишээлбэл энэ гаргасан сэтгүүл дотор ингээд салбарын сайд, үндэсний хөгжлийн газрын дарга энэ ингээд ярилцлага өгсөн байгаа. Ярилцлага дотор нь ч гэсэн иймэрхүү юмнууд дурддагдж байгаа. Тэгэхэд бол гэхдээ энийг ингээд жишээлбэл хөнгөн үйлдвэрийн салбар ингээд хөгжөөд эхлэе гэхэл за бид нар нэг үйлдвэр оруулаад ирлээ гэх тэр үйлдвэрийн ажиллах мэрэгчлэлтнийг нь бэлдэж үйлдвэртэйгээ зүг бэлдээд эхлэхээр хугацаа алддаг. Нөгөө хөрөнгө оруулалт маань хугацааныхаа хэмжээгээр зээлийн эргэн төлөлт энэ төргээд өндөр зардалтай болох учраас өөрчлөн одоо нэг 5-аас 10 жилийн өмнөөс ямар салбар одоо улс орны хөгжил цаашдаа яг түчиж авч явах юм бэ? Тэрэнд нь бэлсэн болсон хүчнээ яг тэр салбарын хөгжлийг онцлогийг хараад ингээд бэлдэх шаардлагууд байгаа. Тэгээ манайд бол судалгаагаар бол JICA-гийн судалгаагаар цааш төгжих боломжтой салбар түрүү хэлсэнчлээ. Нэгд одоо хүн амаа дотоодны хүнсний бүтээгдэхүүнээр хангана гэдэг өнцгөөс бол энэ мал аж ахуйн хөдөө аж ахуйн салбарын анх шатны боловсруулах үйлдвэрүүд бол явах боломжтой харагдаж байгаа. Мөн одоо малын түүхий эдийг боловсруулах хөнгөн үйлдвэрийн салбарууд хөгжих боломжтой харагдаж. Тэр нэмээд хамгийн их залуучууд маань сүүлийн үед шамдан суралцж байгаа мэдээллийн технологи, цахилгаан, харилцаа холбооны салбараас хөгжих боломжтой. Тэгэд энэ өнцгөөс нь бид нар бол бас энэ сургалтын программаас өсвөлээд шинэ төвшин гарах ажлуудыг хийх шаардлагатай байна. Маань өөрөө нэг бие даасан улс маягаар ингээд шийдлээ гаргадаг. Татврын орлогоо яаж бүрдүүлэхээ өөрөө мэддэг. Яаж зарцуулахаа өөрөө мэддэг. Хэрвээ шаардлагатай бол бараг л тэр хотод хөгжүүлэх үйлдвэрлэлийн салбараа одоо дунд хугацаанд төлөвлөх ийм эрх зүйн юм болцоо нь энэ гаргаж өгөх шаардлагатай байна. Үнэхээр тэгэхгүй бол өнөөдөр манад үйлчилж байгаа энэ 1994 онд батлагдсан нийслэлийн эрх зүйн байдлын тухай хуулийн хүрээнд бол өнөөдрийн манай Улаанбаатар хот маань нэг 40-50 мянган хүн амтай аймгийн одоо статустай л адилхан хэмжээнд шүү дээ. Тэгэхдээ бол нэг хороо Улаанбаатарт нэг хороо миний сонгогдсон нэг хороо албан ёсоор бол 27 мянган хүн амтай, албан бусаар бараг 30 мянган хүн амтай нэг хорооны энэ өөрөө юмаа шийдэх, ядахна боловсон хүчний бодлого хэдэн хүн авч ажиллуулахаа шийдэх эрх зүйн хэмжээ статус нь 2000 хүнтэй одоо сумын төвөөсч доогуур байгаа байхгүй юу. Тэгэхээр энийг бол шинжлэх юмыг л хийх хэрэгтэй. Дээр нь Улаанбаатар хотын төвшин ингээ харахаар 19 оны төсөвт нийтдээ нэг 284 тэрбум төгрөгийг улсын төсөвт төвлөрүүлэхээр ингээд төсвийн тухай хуулиараа өргөжүүлсэн ингээд төвлөрүүлэх ингээд бодлоготой явж байгаа. Иргэдийн хүсэж байгаа энэ эрүүл аюулгүй тав тухтай амьдрах орчныг одоо бүрдүүлж ихийг бол хотын засаглалаас хүсдэг. Энийг бүрдүүлэхийн тулд засгийн газар нь ямар юм хийх юм, харьяалсан юмнууд нь хотын үе хийн гэдэг чиг үүргээ хуваарлалтаа тов тодорхой болох шаардлагатай. Өнөөдөр бол 18 он 19 онд ч гэсэн хотын 18 онд жишээлбэл 18 улсын эмнэлгийн гаднах тогтчлтыг хотын мөнгөөр хийсэн шүү дээ 10 тэрбум төгрөгөөр. Гэтэл бол чиг үүргийнхээ хүрээнд эрүүл мэндийн яам уг нь энийг хийх ёстой байхгүй бүх улсын эмнэлгүүд. Тэгээд ингээд яалтчгүй хотын иргэд үйлчлүүлж байгаа болохоор хотын мөнгөөр тэнд засвар үйлчлэгээд орчилтын ажил хийж байгаа шүү дээ. 19 онд ч гэсэн бид нар одоо өрхийн эмнэлгүүдийн засвар үйлчлэгээнд нэг 3.2 тэрбум төгрөгөөр ингээд төлөвлөсөн явж байгаа. За түрүүний хэлсэн төгжрөл утааны асуудал бол бас ингээд нэг өдөр шийдэгдэх асуудал биш. Тэгэхээр энэ дээр нэг удаан хугацаанд нэг 10 жилийн
спантай төлөвлөлтийг гаргаад бүгдээрээ хамтарч ажиллахаас нь шийдэгдэг. Та өөр бас нийслэлийн иргэдийн хурлын төлөөлөгч, тэргүүлэгч хүний хувьд бол бас тойргийн асуудлууд мэдээж бол хамгийн энгийн тэргүүний асуудал байгаа. Та өөр хангуул дүүргийн төлөөлөгч, хангуул дүүргээс сонгогдсон төлөөлөгчтэй нэг байгаа. Тэгээд хангуул дүүрэгт одоо тулгамдсан ямар асуудлууд байна? 2018 онд одоо ямар ажлуудыг хийж амжуулах тухай яриад 19 оны төлөвлөгөөгөө яриад бас өндөрлөхөө гэж бодож байна. За энэ төлөөлөгчийн хүрээнд энэ орон нутгийн хөгжлийн сангийн мөнгөөр иргэдийн амьдрах орчныг одоо тохижуулахад ая тухтай болгох юм ажлуудыг санаачилж, оруулж, батлуулах юм боломж байдаг. Тэгээд миний сонгогдсон тойргийн хороодын иргэдийн нийтийн хурлаас гарсан саналууд мөн иргэдээс шууд ирж байгаа саналууд дээр үндэслээд хэд хэдэн 4-5 тогтчлтын ажлыг бол юун дээр тойрог дээр хийсэн. Одоо энэ тогтчлтын ажлуудын зураг энтер байна. За энэ 18 оны үед ганц одоо баярлж байгаа зүйл маань юу вэ гэхээр Хятадын засгийн газрын одоо буцалтгүй тусламжаар хаан уул дүүргийн 15 дугаар хорооны нутаг дэвсгэрт 960 хүүхдийн дунд сургуулийн барилгын ажил бол эхлүүлэх болсон. Тэгээд одоо бол энэ маань ингээд цаашаа саадгүй явбал 19 оны 9 сараас шинэ одоо дунд сургуультай болох боломж боломжтой ийм анхны зураг төсөөлөл нь бол гарцсан явж байна. Хангуул дүүргийн 15 дугаар хороо. Тийм. Одоо энэ хурд хороол буюу худалдаа ижил дүрийн техникийн уртаалд ингэж баригдахаар явж байна. Мөн одоо манай хороон дээр хангуул дүүргийн 1-р хороо бол 53 дугаар цэцэрлэг болон 67 дугаар цэцэрлэгийн өргөтгөлийн ажлууд бас төсөвд ингээд 18 оноос эхлээд суудсан. Ингээд 19 онд хийгдээд дуусгаар явж байгаа. Тэгэх юм бол цэцэрлэгийн хамрагдал бас жоохон гайгүй болох бах. Бас нэг баярлууштай зүйл юу вэ гэхээр энэ улсын тусгай хамгаалалтын бүсэд одоо зөвшөөрлгүйгээр газар олгосон байсныг энэ Богдын музейн тусгай хамгаалалтын газрын зөвшөөрлийг 5 сард одоо сая ажлаа өгдөг хотын дарга маань цуцлсан байгаа. Тэгээд энэ дээр нэг хажуудаа их сайхан 1.6 га газрын зөвшөөрлөг бол цуцлсан. Талбайтай учраас энэ дээр нь иргэд ялангуяа манай настай хүмүүс, бурхны шашиддаг хүмүүс ингээд очиод цаг заваа аядахтай өнгөрөх боломжтой цэцэрлэгт хүрээлэн байгуулуулахаар 19 оны төсөвт одоо тусгуулаад явж байгаа. Нийслэл хотод нэг 2 томоохон цэцэрлэгт хүрээлэн байгуулахын нэг нь бол одоо хаан ултыг мармаж байгаа. Нөгөөх нь сонгын хархан дээр явж байгаа. Энэ Богдын музейн газрын асуудал бол нэлээд анхаарал татсан байгаа шүү дээ. Тэгээд энэ маань одоо шүүхээр эцэслэн шийдэгдсэн үү? Одоо яг ямар шатандаа яв? Ямар ч байсан хот тул эргээд энэ газраа авна гэдэг бол дэсээр бол хотын дарга гарсан байгаа шүү дээ. Тэгээд энэ газрынхаа зөвшөөрлийг цуцлуулсан One Trade компани маань эргүүлээд захиргааны иргэн шүүхтэд хандаад ингээд шүүхтэр хэрэг нь үүсчихэд явах үед явж байгаа. Гэтэл энэ Богдын музейн газар гэдэг маань хотын газар гэхээс илүүтэй бүр тусгай хамгаалалттай улсын хэмжээний ийм газар байгаа байхгүй. Тэн дээр ингэж аж ахуйн нэгжид үйлчлэгээ яг хэвээр цэцэрлэгт хүрээлэнгийн зориулалтаар гэж хэлж байгаа зөвшөөрөл олгосон байсан зохисгүй асуудал л та. Тэгэд хэрвээ шүүхтэр хэрэг нь байгаа ч гэсэн энэ компани маань ч гэсэн эргэн тойронд байгаа бас иргэдээ Улаанбаатарчуудаа хүндэтгээд хэрэгээ бас татаад ингээд шийдэгчих байгаа гэсэн хүлээлттэй байгаа. Тийм ч болохоор бид нэр бол 19 оныхоо төсөвт бас ихтгэл төгссөн ингээд мөнгө тавьчихсан. Нэг бол хөгжүүлнэ, цэцэрлэг хүрээлэн бий болгоно гэдээ ажиллаж байна. Хангуул дүүрэгт одоо маш их олон бааш барилга баригдаад байдаг. Тэнд бол бас цэвэр усны асуудал хүндрэлтэй тийм үү, сургууль цэцэрлэгийн хүртээмж одоо бага байна гэдэг асуудлыг тавьж байдаг. Тэгээ эх онд одоо энэ онд бол бас ямарч байсан шинэ сургуультай болох юм байна. Хангуул дүүргийн 15 дугаар хороонд цэцэрлэгийн асуудал бол бас шийдэгдсэн гэдэг ийм одоо төвшөлтэй зүйлүүд бол харагдаж байгаа юм байна тийм. За тэгээд бидний урилгыг хүлээн авчирч бас манай Иргэн 45 нэвтрүүлгийн зочноор үргэлжсэн нийслэлийн иргэдүүлэгчтэй хурлын төлөөлөгч, тэргүүлэгч байгаль тандас баярлалаа. Таны ажилд амжилт хүсье. Баярлалаа. Энэ 7 хоногийн Иргэн 45 нэвтрүүлгийн дугаар үзэгч та бүхний хүртэл боллоо. Ирэх 7 хоногт уулзлаа. Түр баяртай.